Газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах тухайтай холбогдуулаад сонгон найрамд зүгийн газрын албад дарахгүй байгаа. Хаа нөхдийн энэ бодлогын арга хэмжээ хэрэгжүүлэх бодлогыг хэрэгжүүлэх гүйцэтгэгч нь бол байхгүй байгаа. Он гарсаар одоо энэ асуудал хүнд байдалд орсон. Өнөөдрийн байдлаар сонгон найрамд зүгийн дээр одоо газрын гэрчлэгээ бичигдэхгүй байгаа. Олон 10 мянган иргэд тэнд одоо гад нэр шилжүүлэх, зориулалт өөрчлөх, талбай өөрчлөх гихчлэнгийн юм уу олон янзын захирамж гарч байгаа. Тэр бүх асуудал шийдэгдэхгүй байгаа. Ягаад гэвэл тэр нь тэр газрын албаны даргын асуудлаас холбоотойгоор одоо тэр гэрчлэгээ нэрхэхгүй, гэрчлэгээ нэрхэхгүй байгаа учраас нөгөөх нь бичигддэггүй, нөгөө иргэд нь бухимдаад байдаг. Би нэрээ шилжүүлсэн, би гэрчлэгээгээ авмаар байна гэдэг. Тэгэхээр тэр энэ асуудал шийдэгдэхгүй байгааг одоо та нар манай улс төржүүлэхгүй нэг юу байгаа чээ. Шийдэд өгөөч ээ. Сонгогч 2012 онд орон нутгийн сонгуулиар сонгогчдын өгсөн сандыг бол гიშгэлсэн шүү. Цагаан дээр хараар өгсөн хуулийг бас гიშгэлсэн шүү. Тэгэхээр зэрэг одоо цааштай дандаа юм байх юм уу? Би хамаагүй ээ. Би ганц би энэ асуудлыг 2 жил хагас огт яриагүй. Огт дурлаагүй. Намаа гიშгэлж болно. Тэр цагаан дээр хараар өгсөн хуулийг гიშгэлж болно. Сонгогчдын сандыг гიშгэлж болно. Одоо энийг зогсоогооч. Тэр сонгоны хайрхан дүргийн газрын албагийн эзэнтэй болгож өгөөд үйл ажиллагааг нь жигдрүүлээд өгөөч. Би засаг даргаас хүсмээр байна. Очирхот даргаас хүсмээр байна. Энэ янз бүрийн босрмог үйл ажиллагаагаа зогсоогоод элдв амбицаа жоохон даруул яасан бэ?